не сонголтар бой одоо зүрсэн хонд нама кара яхо girls нама хүсэж байв чиний smile more than enough надад зүгээр дуугараа өгч хамаг баух чи чи хурын би чиний хэсэг төрсэн цагаас байсан fuck boy одоо надад чиний хэрэг байхгүй гэдэг шаардлага болсон гэхдээ тэгэхээр зоргох واخ магадгүй би хот гэхдээ зөвхөн чиний хот магадгүй чи хот момол том мөнгөний хот магадгүй би шил гэхдээ чам сарэд чи бүр дэ хэрэг boy дэс нэг дарах чиний чадвар нүгэн дээр чиний зөвхөн чи нэрэ чамаг хайлт зой гүцгийн хот нэрийн гэж тэм бүлэн мэлэн зөвхөн цагаан газар байх дэлхийн цэмгэр өхөн байсан ч гэсэн явах чин дарах тат дээр болоод мэнсний дистрибьютор Ярвасан шалчхансан маягласан бүгдээрээ хяллагаад ямгасан гэхдээ тэд мэжсэн өдөржин сөнгөлтөд гасалсан хэлүүгээ зажилсан тэнгэр шүд барасан шүндөд дэлгэрсэн бурхан тэр бүгдийг нь харсаар байж төгөрөөс тутах хүмүүсийг бүгдийг нь жаргасан харцаа дуудалноро тархин байж ирсэн хүслээр барьж бардруу үгээ дахин дахин ашиглтэн би минималист кичинүүдийн бүсэнүүдээс татгалсан би хардаг үдэ бидний бизнес бичлэгэн бас гэгэн цагаан амьдан дээр тэ нохо муурын дуртай гэхдээ алад эдний явдалтай бол гэхдээ одоо хамаагүй хараагүй халтар бол хинүүдээс тайлах ямар ч хэрэг байхгүй чи бас эдгийн дээр юм бэлээр аргагүй маргаагүй хогийн савн гараа дөрвөл дараа нугаа зурх ёстой эсвэл савн гэдэг чи бол миний тайп зүтэ тоос юм сайк энэ дэс фром мейн ин ди гейм онта цэрэ дутгагүй бен залхуу хүрээ дунтаггүй бен гэж дагаад цалахгүй бен дотог бас байхгүй бен хорвон нэрэ зөксөхгүй бен бит чим фак бой минимал брэнд ой охин хараад хот бой өнгөний сонголт харгой одоо зэрсэн хонд намаг хараад яхо гёрлс намаг үсэл байв чи смайл мор дэн энаф надад зүгүр дугаараа өгч чамаг баг чи хор би чи нэг хэс зүрсэн цагаас байсан фак бой я за надад чиний хэрэг байхгүй гэдэг шаардлага болсон гэхдээ тэгэхээр залхад эм би бицэн үгээд дахин ашиглах юм минималс гэж чиний